гадаад юм, тэгэл олон улсын конвенц юм, дэлхийн төдөө орн нэгдсэн юм, одоо бид нэгдсэн байдлаар л авсаар гал. Одоо ер нь одоо манай гадаад юм тоо мэдээлүүд бид хичнээн олон улсын гэрээ хичнээн конвенцэд нэгдэж ороод тэр гэрээ конвенцийн хідэн яг бийлэгдээд хідэн бийлэгдэггүй юм бэ? Энийг одоо яг ер нь та нар дээр хийсэн тийм нарийн судалгаа мэдээл байдаг юм. Хууль тогтоомжтой хэр зөрчилтэй байдаг өнөөдрийн үед. Яг тэгэхээр ингээл нэг байж хад л нэг конвенц ороод нэг барьж хад нэг одоо гэрээ ороод тэнд нь одоо Америк би бол энэ одоогийн орж ирж байгаа буруутгах байгаа юм биш. Гэхдээ нэгэнт энэ асуудлын хүрээнд бас оруулж ирэх ёстой гэж бодож байна. Жишээлбэл одоо юу гэдэг агаарын хүлэмжийг бууруулах асуудал гэж Америк бол их болгоомжтой ханддаг. А манайх бол ерөөсөө орж ирсэн болгоноодын зурчдаг. Тэгээд дараа нөгөө олон улсын янз бүр хүмүүс хэлэхэр ингээ танах гэрээ конвенц дагдггүй бийлүүлдэггүй юмаа ерөөсөө ярьдггүй зураал өнгөрдөг гэсэн байдлаар яриад байгаа байхгүй. Ярээс энэ коронавирусын энэ асуудалтай холбоотой дэлхийн од зүгээс одоо яг нэг үг үлэхэд 20 өчигдөр шивээдэд 21 цагт одоо юу яасан байна? Миний ойлгочоор бол SARS буюу аюултай төв шиг зарласан байна. Одоо энэ тохиолдолд Монгол улс юу их хэстэй юм бэ? Энэ гадаад харилцааны яамны зүгээс энэ дээр одоо бас л олон улсын тэр эрүүл мэндийн яам одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага зайгуулалт орох олон улсын гэрээ конвенцийн дагаа байлгүй дээ. Тэр үднээсээ манайх одоо ямар нэгэн алхам хийх ёстой юмнууд байгаа юу? Тухайлбал одоо энэ хятадын иргэд бол бөөм бөөнөрө дүрвж гээ. Виз олголтын асуудал ер нь ямар байна? Хичнээн одоо ийм асуудал байна. Тэгэад өнөөдөр бас энэ дээр бол нэмээд манай хууль зүйн сайд бас хариулт зүгээр л дээ. Гадаад иргэ харьяатай албанд өнөөдөр хичнээн хятад иргэд Монгол улсад орж ирэх хүсэлтэд виз мэдүүлчихэд байгаа юм бэ? Энэ дээр нэг товчхон тайлбар өгөөч. За цогтаатар сайт хариулаа тэгэд нэмэлт хариултыг ажиллаас өгөхөө. За. За яг одоо нэгдэж орсон гэрээ конвенцийн тоог манайхаа энд ажлын хэсгийнхэн тодорхой хэлнэ зэ. А юуны хувьд гэвэл бид нар юугжил чи бас тусгаар төгтөнсөн улс шүү дээ. Гэрээ байгуулаад тэр гэрээнд бид нар тавьчих ороод байх тухай ойлголт бол байхгүй. А гэхдээ олон улсын хамтын нийгэмлэгийн гишүүний хувьд бид нар энэ олон улсын гэрээ конвенцуд ялангуяа хамтын ажил бидний хамтын ажиллагаанд хэрэгтэй энэ нь тусдын болох одоо гэрээ конвенцудаа бол бид нар нэгдэл орол явна. Одоо зөндөө олон гэрээ конвенцт бид нар бол огт нэгтэж ороогүй л явж байгаа шүү. Бүс нутгийн одоо яриад үзэх юм бол тэр Меркосурос ахгуулаад АФТАч байх уу гэл олон одоо АФТАч юм уу гэл олон гэрээнүүдэд бид нар бол ороогүй явж байгаа. А энэ олон улсын эрүүгийн шүүхийн асуудал бол өөр. Олон улсын эрүүгийн шүүхийн асуудал бол угаасаа энэ гэрээтэй гэрээгүй олон улсын гэрээ дүрм нормоор тэрний хажуугаар юу заншилт хуулийн дагуу зайлшгүй хэрэгждэг use cogens буюу заавал хэрэгждэг хүн төрөлхтний эсрэг гэмт хэрэгүүдийн тухай асуудал яригдж байгаа. Энэ нь кодлогдоод ийм дүрэн болоод олон улсын одоо хууль өөрөө нэгдсэн үндэсний байгууллагын дүрмэн заагдсныхаа дагуу дивжин хөгжөөд шин шатандаа гараад ийм олон улсын эрүүгийн шүүхийн тохиролцоон түрээд энэ дүрэн батлагдсан байхад бид нар бол энд нь орох ёстой л доо. Яагадгүй л хүн төрөлхтний эсрэг тэр гэмт хэрэгүүдийг бид хүлэн зөвшөөрөхгүй суугаад байж болохгүй. А нэгдүгürt бид нар тэрийг дагаж мөрдчихэж өөрийнхөө газар нутаг дээр альва тийм эрсдэл гарахаас урьдчилан сэргийлнэ. А өөр альва нэгэн этгээд ийм юм гаргахад энэ дүрмэнд одоо нэгдэн орсон бусад улс орнууд эрх зүйн хүрээнд манай энэ хийсэн үйлдэл хийгээд жишээлбэл цугцсан өөр оронд гарсан иргэний эсрэг бид нар хэрэг үүсгээд явхад тус дэмтэй болж эхэлж байгаа. Гэх мэт ийм ач холбогдолтой учраас бид нар энд нэгдэж орсон байгаа. Тэгээд бид нар тэрөө бас хэлжээсэн эн чин бүгд ингээ гэрээ хилцээрүүдээр зохицуулагдсан байгаа хоорондоо уялдаатай байгаа гэрээнүүдтэй л дүгнжээд орж байгаа маа. За баярлалаа. А тэр тоог нь манайхаа хэлж. За ажлын хэсэг 84-р микрофон. Асан хөгшний асуултанд тодруулга өгье. Нэгдүгээрт олон талт нэгдэж орсон 287 гэрээ байгаа.
Хоёрдугаарт энэ 16 онд батлсан олон улсын гэрээний тухай хуулиар бүр хуулийн шаардлага тогтоож өгсөн юм байна. Тэр нь юу гэхээр олон талт гэрээнд нэгдэж очиод хэрэгжилтэн болохгүй байна. Эсвэл үндэснийхээ хууль тогтоомжид олон улсын гэрээний зохицуултыг тусахгүй байна гэдэг ийм шүүмжлийг олон улсын байгууллагууд гэрээний хэрэгжилт хариуцсан олон улсын байгууллагуудаас хөндөж тавьдаг байсан учраас Монгол улс олон улсын гэрээнд нэгдэж орох үеийг соёрхон батсан тохиолдолд дотоодын хууль тогтоомжинд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай бол тэр хуулийн төслийг хамттан боловсруулж хэрэгжүүлнэ гэдэг ийм заалт ороод энэ дагуу өнөөдрийн одоо жишээлбэл энэ гэрээн дээр энэ хэрэгжиж явж байгаа ийм зүйл байгаа баярлаа. За гүшүүд асуулт асууж үгэлж дууслаа. За санал хураалт. За гүшүүд хуралдааны танхимд орж ирээ санал хураалт болох чинь. За. 2000 оны саналаар дөрмийн нэмэлт өөрчлөлтийг соёрхон батлах тухай хуулийн төслийг батлах гэсэн саналын томьёолоор санал хураалт хий. За санал хураалт гүшүүд ээ. За 44 гишүүн оролцож 24 гишүүн зөвшөөрч 54.5% саналаар хуулийн төсөл батлагдж байна. За гишүүд ажлын хэсэгт баярлалаа. За хуулийн төслийн хуулийн эцсийн найруулга дээр эцсийн найруулга унших юм ба шүү дээ тий. Хаана гойлээ. За хуулийн эцсийн найруулгыг уншъя. Монгол улсын хууль дөрмийн нэмэлт өөрчлөлтийг соёрхон батлах тухай 1-р зүйл олон улсын Эрүүгийн шүүхийн Ромын дүрмийн төрөмгөлийн гэмт хэргийн тухай болон Дайны гэмт хэргийн тухай нэмэлт өөрчлөлтийг Монгол Улсын засгийн газрын өргөн мэдүүлснээр соёрхон баталсуугаа гэсэн байна. За эцсийн найруулга дээр санал тавьж өгшөд байна уу? Алга байна. За эцсийн найруулгыг уншъя.